Hi Biro. Өнөөдөр бид хоёрын хамгийн хамгийн нэг тодруулцгаая. Хамгийн эрт сэрдэг нь хэн бэ? Би чамайг дуудахгүй байсан. Нэг л удаа ирсэн. За за. Гэтэ яг хуу за Хамгийн инээд муутай нь хэн бэ? Яа тэглээ. Байнга л инээж Байнга л инээс ам нангаас л гэл байж та. Хамгийн их дасгал хийдэг нь хэн бэ? хамгийн их дасгал хийдэг Гэж тойлол. бид хоёр шүү дээ. Чи над руу заачих уу? Тий. За. Хоёлаа мэрэгжлийн тамирчид байдаг байгаа. Оо. Хэн нь хамгийн шартай вэ? Тийм би ч нэг амар яа тэгж бодно. Би чиний шарыг харсан юм чи. Оо тийм үү. Аа тэн дээрөө. Шартай хүн л Тэгээд ихтэй хандааг бол гэхдээ надад үгүй би бол жиж надаас илүү шартай. Хэн нь камерын өмнө хамгийн өөртөө ихтэй байдаг нь вэ? 100. 100 багш. Багш багш. За Сошиал багш. Юу. Альва тэмцээнд хожигдохоороо ууралдаг нь хэн бэ? Бод. Ойлаа тэсэн. Яг энэ хай энийг тэр хайч Энэ таа бол бүгд л бүгд л яадаг шүү дээ гэдэг муухай хараад. Хэн нь шоуны үеэр илүү олон найзтай болсон бэ? Би яа. Амар челжээ болох. Япон хэлтэй, англи хэлтэй, монгол хэлтэй. Тэгээ манай очрох болохоор турк хэлтэй. Тий. Хэн нь илүү цайлган бэ? Харагч. Хэн нь хурдан уйлдаг вэ? Чи өөрөө л уйлж шүү гэж сүрдүүлээд байдаг хүн. Ба тийм ээ би. Дайч. Моринда.